босч одоо эмээ өгнө. Гараад. За. Аа. Аги явах юм. Баярлалаа гэсэн юм уу? Эмээд хэлсэн юм уу? Эмээ. За. Эмээ, надад өгөө, би хоцорчихлоо. За, эмээ автраа. Чамд юу хэрэгтэй вэ? Э, бурхан минь ээ. Эмээ арслантай авдраа. Арслантай гэдэг юутай вэ? Өлзий, өлзий. А, өлзий гэдэг авдраа. Өлзий хийж асан шүтэгдэг шүү. Шүтэгдэг хийгээ. Хийж авдраа. Монголдоо. Яа тийм нэг юм бэ? Эмээ чинь бүү баяр. Бөөн баяр болсон. Эмээгийн өрөөнд бөөн баяр болж байна. Эмээ ирсэн чинь эмээгийн өрөөнд зүгээр бөөн баяр болж байна. Би шоколад мэдээ. За. Мэ алимтай каншаа. За. Алимны нөх шүү. Нөх нэг мама на дараа мама на гэж бас. Би гожаа. Ама мама мэдээ. Зөндөө надад биш дээ. Мама. Ус бэлгийн эмээ нь өөр маманууд өгнө гэж шүү. За юу? Аа. За юу? За. Чамд болцсон шүү. За юу? За гэж нэгийг барь. Нэгийг барьсан, нэгийг амдаа. Явцсан байна. Энээс юм байна. Уул номнууд авдар чоожтой байх ёстой гэсэн. За, яаж чам? Хадгалдаг чоожороо тэр чи хамгаалж шээ. Зөв зөв.